Энэ өдрийн мэндийг хүргье. Хоёр зүйлийг тодруулъя гэж бодож байна. Энэ маш чухал хууль юм байна. Үнэхээр энэ төрийн өмчит компаниуд ил тод байдлыг сайжруулахгүй бол нууцын гэрээ гэдэг зүйлийн дор маш том худалдаа авалтууд хийгддэг. Татвар төлөгчдийн мөнгө яаж захиран зарцуулагдж байгаа юм бэ гэдэг нь тодорхойгүй байдаг. Энэ нь бол маш олон хүмүүсийн хардлагыг дагуулдаг. Тэгэхээр энэ одоо хууль дээр энэ төрийн болон орон нутагт өмчит үйлдвэрийн газрын худалдаа авалтыг яг ямар шалгуураар ил тод болгож байгаа юм бэ? Ардс намын бүлэг бол төрийн нууцын хуульд нэмэлт өөрчлөлт оруулах саналыг өргөн бариад өнөөдөр хилцүүлж байгаа. Төрийн нууц гэдэг тамга дараад ингээд худалдаа авалтын гэрээгээ нууцлдаг энэ байдал зогсох уу гэдгийг нэгдүгээр асуумаар байна. За хоёрдугаарт нь энэ төрийн өмчит компани чинь зарим нэг нь төрийн үйлчлэгийг үзүүлж явдаг. Тухайлах юм бол нийслэлд нийтийн тээврийн компани яг зах зээлийн өртгөөрөө биш иргэдэд үзүүлж байгаа үйлчлэгээ гэдгээрээ явж байгаа энэ төрийн өмчит компани ангиллыг нийтийн үйлчлэгээний компани гэдэг ангилд оруулсан уу? Гуравдугаарт нь төрийн өмчит компаниуд ашигтай ажиллахын тулд тодорхой хэсгийг ховчилж хувь нийлүүлэгчийг хувийн хвшлээс татан оруулдаг. Энэ зөв байдаг. Гэтэл хувь нийлүүлж орж байгаа хувийн хвшил бол хувийн өсгий үр ашигаа сайжруулъя, ашигтай ажлыг гэдэг зорилгоор ордог. Гэтэл нөгөө талынх нь хувьцаа нь төрийн өмч байдаг учраас давмгай байдал үүсэхгүй шүү, худалдаа авах үйл ажиллагаанд орохгүй шүү гэдэг ийм хязгаарлалтууд гараад 34% хувьчилсан төрийн өмчит компаниуд 34% нь ашигтай ажлыгээд ордог. Нөгөө төрийн өмчийн хувьцаатай тал нь шудраг өрсөлдөөний зарчмаар ажиллах ийм шаардлага үүсдэг. Энэ бол одоо олон салбарт ийм зүйл гарч байгаа, энийг бүгдээрээ мэдж байгаа. Энийг одоо яаж зохицуулж байгаа вэ гэдгийг тодруулмаар байна. За, сайн зэрэг гүшүүн хариулъя. За манай Баатар гүшүүн маш чухал асуудлуудыг бас хөндлөө. Ер нь энэ одоо ил тод байдлын асуудлуудыг бүхий л төвшөнд ярьж байгаа. Зөвхөн худалдаа авах ажиллагаа биш. Түрүүн өөрийн төвөө дарга бас хэллээ. Ер нь одоо компани одоо тайлан мэдээлэл нууц тамрагдуулснаас бусад бүх мэдээллүүд ер нь ил тод байх ёстой. Энэ зөвхөн олон нийтээсээ гадна одоо хувьцаа эзэмшигч, жижиг хувьцаа эзэмшигч, за эргээд энэ одоо ер нь бол төрийн үйл ажиллагаанд хяналт тавих чиглэлийн бүхий л байгууллагууд энэ хүртээмжтэй ил тод байх ёстой гэдэг энэ зарчмын агуулгууд энд бол бүрэн тусаж байгаа. За яг зүгээр нууцын асуудлыг бол мэдээж энэ компани хуулиар зохицуулахгүй, бас одоо цогтгэрэл нарын гишүүдийн болоо засгийн газрын одоо бас өргөн барьсан нууцын тухай хууль энэ хуулиудын араас бас хилцэгдэж байна. Энэ дээр цаашдаа энэ аж ахуй үйл ажиллагаануудыг нууцлдаг юмнуудыг нууцлдаггүй байх энэ асуудлыг улам тодруулж өгөх байх. Ер нь бол цаашдаа буруу гэж одоо санал нэг байна. За хоёрдугаарт худалдаа авах ажиллагааны асуудлыг би бас эх 7 хоног шинжсэн хариулгыг өргөн барих гэж байна. Энэ чиглэлдээ бас энэ төрийн өмч компаниудын худалдаа авах ажиллагааныг ил тод болгох, тайлан мэдээллийг шилэн дансанд гүйцэд оруулдаг байх энэ чиглэл дээр энэ хуультай уялдаа явчихна. За мэдээж энэ компани засаглал бүх үйл ажиллагааг ил тод болгохныг асуудал нь компанийг таны хэлж байгаа нэг ховчлох гэхээс илүүтэйгээр олон нийтийн болгох. Тодорхой төвшөнд мэргэжлийн одоо оролцогчдын хяналтыг бий болгох, за ард иргэдийн хяналтыг бий болгох. Яагаад энэ төрийн өмч компани бас ашигтай ажиллаж байгаа компаниудыг, ашигтай ажиллаж болох компаниудыг бас ард иргэд хувьцааг нь эзэмшиж болохгүй байгаа вэ гэдэг зүйлийг бидэд бас ярих хэрэгтэй. Тийм учраас энэ ховчлол гэдэг зүйлийг 90-ад оны дундуур бас явсан алдааг давтахгүйгээр илүү хэрэгдлүүгээ өрөөгөж нь хүртдэг. Тэр бололцоонуудыг бас энэ төрийн болон орон нутгийн өмчтийн компани тухай хуулиар бид нар бас тодруулж өгч байгаа. Уг асуудлууд цаашдаа энэ хуулийн 44-р зүйл дээр бидэд одоо тусгаад явна, нэлээд тодруулж өгнө. Эцсийн хилцүүлэг дээр ч гэсэн энэ асуудлыг нэлээд ажлын хэсгээс сайтар ярилцъя гэж бодож байгаа. Тэгэхээр ер нь бол аль болохоор одоо компани ашигт ажиллагаа өргөжтэй байх энэ чиглэлд нь одоо олон нийтийн хяналт, за тэгээд ил тод байдлыг хангах чиглэлд оруулж ирнэ. За хоёрдугаарт энэ орон нутгийн одоо яг компани буюу нийтийн үйлчлэгээний компани гэдэг энэ ангиллууд бол орж ирж байгаа гэдгийг танд хэлмээр байна. Энэ компаниуд ч гэсэн мөн улс төрөөс ангид байх
Энэ одоо зүйлүүд нь тавигдаад ирнэ. Ийм учраас одоо бас нийслэлтгүй энэ орон нутаг аймагуд дээр байгаа энэ одоо улс төрөөс хамаарал бүхий томилгоо, тузад нь улс төрчид орж удирдах байгаа энэ бүх зүйлүүд бол одоо энэ хуулиуд гараад үе шаттайгаар зэгцрээд явна гэдэг зүйлийг танд хэлмээр байна. За сүүлийн асуултанд нь ажлын хэсгээс хариулчих. Хин хариулах лээ. За Мөсийн хууль зүйн сургуулийн багшид дарга микрофонод. За ажлын хэсэг 4 дугаартай энэ дэр. За гишүүний асуултанд хариулъя. За сайн зэрэг гишүүний асуултанд хариултаа давхцуулахгүйгээр хуулийн төслийн хэлээр товч аль залтан дээр байгаа гэдгийг хэлье. За нууцын тухай асуудлаар гэрээг нууцладаг гэсэн асуудал байгаа. Одоогийн хуулийн төсөл дээр 49 дугаар зүйл дээр за шилэн дасны тухай хууль бол нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль зааснаас гадна энэ хуулиар төрийн болон орон нутгийн өмчит компаниуд нийт 15 төрлийн мэдээллийг ил тод байлгахаар хуулийн төсөл тусгасан байгаа. За энд нөгөө бараа ажил үйлчлэгээ худалдаа авалт болон нийлүүлэгчийн талаарх мэдээлэл, их хэмжээний болон сонирхлын зөрчилтэй хэлцлийн мэдээллүүд бол бүгд ил тод буюу цахим хаягаараа олон нийтэд ил байна гэсэн энэ заалтыг бол хуулийн төсөлд оруулсан байгаа. За хоёр дахь асуулт нь болохоор нийтийн үйлчлэгээний ангилалд оруулсан уу гэдэг асуулт байгаа. Хуулийн төслөөр компаниг арилжааны болон нийтийн үйлчлэгээний гэдэг хоёр янзаар компани дөрвөндөө заах замаар ангилна гэдэг байдлаар оруулсан. За нийтийн үйлчлэгээний гэдэг тайлбарыг бол хуулийн төсөлд оруулаад за ямар төрлийн компаниуд нийтийн үйлчлэгээнийх байж болох вэ гэдэг тэр шалгуур үзүүлэлтүүдийг бол хуулийн төсөлд тусгасан байгаа. За нийтийн үйлчлэгээний компани ямар ялгаатай вэ? За гүйцэж хариулъя. Нийтийн үйлчлэгээний компани нь бол ажлын гүйцэтгэлээр бол цэвэр ноогдол шиг хуваарлах буюу ашигын төлөх гэдгээс илүүтэйгээр нийтийн үйлчлэгээний үүргийг гүйцэтгэдэг байдлаар бол шалгуур үзүүлэлтүүд энэ бол хуулийн төслөөр наривчлан туссан зохицуулсан байгаа. За 3 дахь нь болохоор төрийн эмчит компанитай давмгай байдал үүсэхгүй байх гэдэг дээр бол хуулийн төслийн 5 дугаар зүйл дээр төрийн эмчит компани үйл ажиллагаанд баримтлах зарчим гэдэг дээр за ямар нэгэн байдлаар төрийн эмчит компани гэдгээрээ хувийн хвшилтэд өрсөлдөхгүй буюу ил тод давмгай байдал идэлхгүй гэдгийг бол зааж өгөөд зах зээл шударга өрсөлдөх гэдгийг болохоор тусдан тайлбар байдлаар татвар болон ямар нэгэн татаасын болон за худалдаа авах ажиллагаа зэрэг дээр бол давмгай байдал идэлхгүй гэдгийг бол маш нарийн тодорхойлоод 5 дугаар зүйл дээр бол заасан байгаа.